Та бүхэнд оройн төрөж мэдээлэл хөтөлбөрийн ээлжит дугаарыг одоо үзүүлье. Оройн төрөж үзэгчдээ өнөөдрийн манай мэдээлэл хөтөлбөрөөр улс төрчдийн таарамжгүй харьцаа нийгэмд хагарал үүсэх үү? Нэр бүхий 11 улс төрч мууны шашнаас санхүүждэг байх эрсдэлтэй. Үннээс хол зөрүүтэй статистикийн үзүүлэлт ард түмнийг тайвшруулах арга. Түүхийг улс төрчид биш ард түмэн бүтээдэг. Улаан бурхан өвчний эсрэг вакцины жуулалтад 1 тэрбум төгрөг шаардлагатай. Эдгээр улам бус мэдээлэл та бүхэнд одоо дэлгэрэнгүй үзүүлье. Монголын улс төрчид мууны шашнаас санхүүжиж боловсролын салбарт нь хүртэл муунчин эмэгтэй органж байна гэх мэдээллийг иргэн цэрэн доллар хууль хяналтын байгууллагад өгснөөс хойш мууны шашин өнөөдрийн халуун сэдэв болж байна. Тэгвэл олонний анхаарлыг татаж байгаа энэ сэдвийн ард нэр бүхий улс төрчдийн нэг рүүгээ шийдсэн чулуу буюу шинэ төмөр завын гих тодтолтой томоохон мөнгөний асуудлыг намжаах гэсэн орлогоо гэж хардаг хүмүүс ч бас байна. Монгол Улсын ерөнхийлөгч Элбэгт орж засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Баяр Зогт боловсрол соёл шинжилгээ ухааны сайд Ган Төмөр Улсын хурлын гишүүн Ганбаатар Улсын хурлын гишүүн асан Итвэхтэн нарын нэр бүхий 11 улс төрч мууны шашнаас сонгуулийн санхүүжилтөд босгосон гэх яриа эд хүчээ авч байна. Энэ нь олон нийтэд архив төлсөн хэд хэдэн бичлэгээр өөр бусад баримтуудаар илүүлсэн буюу Монгол Улсын ерөнхийлөгч Элбэгт оржийн хийдэг Монгол ёсолгоонд хүртэл мууны шашны ёсолгоо байжаа гэж захин орчинд шүүгэж байна. Гэтэл мөн бол шашин биш гаж урсгал харин энэ гаж урсгалыг баримттайгаар дэлгэсэн сурвалжлагыг олон нийтэд хүрэхийг хориглож хаалт хийж байна. Үүний цаана ерөнхийлөгч Элбэгт орж нарын улс төрчид байна гэж иргэн цэрэн долгор нарыг хүмүүс хардаж нэвтрүүлгийг нь цацхыг шаардаж байгаа юм байна. Гэтэл мууны шашныг олонний анхаарлын төвд оруулсан гол шалтгаан нь нөгөө сонгуульд өгсөн улс төр буюу Улсын хурлын гишүүн Баттулгын төмөр замын гэгдэх их тоотой мөнгөний хэрэгээ араас хууль хяналтын байгууллага мөрдөн мөшгөж байгаа учраас Баттулга гишүүн ерөнхийлөгч Элбэгт оржийн сул талыг атгаж муунчин гэдгийг нь зарлаж өөрөө хэрэгээ ард цэвэрхүү үлдэхээр санархаж байгаа гэх хардлага нийгмийн өөр хэсэгт бас байна. Монгол улсад өнөөдөр мэдээлэл түгэх тийм дархан эрхтэй тэр байгууллагыг хэн гэдэг хүн хаах ёстой юм бэ? Элбэгт оржийн бол надад хэлээд өг. Сайхан бэлгэний бол хэлээд өг. Хэдийгээр би Насанбаяр гэдэг даргаыг энэ хэрэгт оролцох цойд гэж үзэж байгаа ч гэсэн энэ дайны эрх мэдэлтэй гэж би бодохгүй байна. Тийм учраас би танай үннийг мэдмээр байна. Ийхүү ерөнхийлөгч Элбэгт орж Улсын хурлын гишүүн Баттулга хоёрын хоорондох тааламжгүй харьцаа эцэстээ Монголын нийгмийг хоёр хувааж мууны шашнаар талцуулж байгаа гэх таамаг улс төрийн хүрээнд бас давхар яригдж байна. Хэрвээ энэ таамаг үнэн бол улс төрчид өөрсдөө амьд үлдэх сонгуульд ялахын тулд ард түмний сэтгэл зүгээр хүртэл шоудаж асуудлыг өөр ташигтайгаар эргүүлэхээр улаарч явах магадлал өндөр гэдгийг ч ярьж байна. ТВ-с мэдээнд Батсүрэн Алтан гэрэл мэдээллээ. Өнөөгийн улс төрчдийг Монгол залуусыг мууны шашинд оруулсан гол толгойлогч нэгдээд байгаа боловсрол соёлын шинжилгээ ухааны стратеги бодлого төлөвлөлтийн газрын дарга Насанбаяр албан ёсоор мэдээлэл өнөөдөр хийлээ. Тэрээр ажлаасаа чөлөөлөгдөх хүсэлтийн өгч асуудлыг хууль хяналтын байгууллагаар шалгуулахар болсон гэдгийг дуулгалаа. Боловсрол соёл шинжилгээ ухааны яамны стратеги бодлого төлөвлөлтийн газрын дарга Насанбаяр гэх нэмэгтэй өмнө нь мууны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагад ажиллаж байсан. Гэхдээ одоо бол буддын шашин шүтдэг лам багштар очдог гэдгээ мэдээллийн ихэнд онцоллоо. Хэдийгээр мууны шашинд байсан ч Монгол улсын боловсролын салбарт мууны шашны нөлөө ороогүй, үүнийг боловсролын салбарт ажиллаж байгаа 40 гаруй мянган багш батална гэж тэрээр тайлбар хийлээ. Мууны шашинд байсан байх ёстой, чи заавал тийм шашинтай байх ёстой гэдэг ийм тулгын шаардлалт бол явж байгаа. Би бүх ярилцлага, бүх хэвлэл мэдээллийн байгууллага хандаж хэлжсэн үгэндээ төрийн бус байгууллагт бол байсан. Тэр үзэл онолтой сургаал номлыг бол судалж байсан. Дээр нь төрийн бус байгууллагын үйл ажиллагаас удирдах байсан гэдэг маш олон удаа хэлжсэн. Хариуцлагатай хэлэх зүйл бол Монгол улсын боловсролын салбарт ямар нэгэн шашны нөлөө ороогүй гэдгийг бол хариуцлагатайгаар албан ёсоор мэдэгдэж байгаа. Хэрвээ Насанбаяр мууны шашинтан биш бол иргэн цэрэн долгорт нийгэмд гүтгэлэг тараах ямар ашиг сонирхол зорилго байна вэ гэдэг асуулт гарч ирнэ. Тэгвэл Насанбаярын хувьд иргэн цэрэн долгортой эртнийч тэр одоо ч тэр ямар нэгэн хувийн санзан байхгүй. Энэ бол улс төрийн зорилготой их мөнгөний санхүүжилттэй гүтгэлэг, тиймээс захиалагч нь хинбэ гэдгийг илрүүлэхийн тулд тагнуулын ерөнхий газар, эрүүгийн цагдаагийн газар хандхаар болжээ. Энэ тагнуулын ерөнхий газар, эрүүгийн цагдаагийн газар дээр нь энэ шүүхэд хандаж байгаа энэ бүх процесс донд би ажлаасаа чөлөөлөгт өргөдлөө өгөө тэмцэнэ. Монгол улс яагаад өнөөдөр аль нэгэн залуу үедээ ямар нэгэн байгууллагт орж ажиллаж байсан болдгоо юм бэ? Ямар нэгэн зүйлийг сурсан, үзсэн, орсон, гарсан байж болдгоо юм бэ? Шаардлага тавьж байгаа зүйл нь
энэ зохион байгуулалттай, санхүүжилттэй. Нэг хүнийг те өнөөдөр магадгүй би будын шинтэй ч гэсэн магадгүй ямар нэгэн шашин шүтгэх эрх нь байж байгаа. Тэрний төлөө боловсролын салбар дотроос ингээд шашны үйл ажиллагаа орцсон байна гэж нэгж баримт байхгүй. Тэгсээр нэ одоо бүгдээрээ энэ эмэгтэй бол үндэсний дайсан мэтэр харж байгаа. Энэ бол асар аимшигтай зүйл. Нэг талдаа мөн биш гэж талцах хоёр эмэгтэй хэрүүл мэт боловч нөгөө талдаа сэтгэл зүйн хувьд тогтворгүй хэтэрхий их туйлширдаг Монголын ард түмэн энэ хэдэн өдрүүдэд шашнаар таацаж өөр хоорондоо хараалын үгийг харамгүй шийдэлцэж гал дээр тусламж байна. Энэ нь Монголын нийгэм тэр дундаа хүүхэд залуус хамгийн хортой, нөгөө талдаа жинхэнэ утгаараа мөний шашныг түгээн дэлгэрүүлэх сурчлах эрсдэл бий гэж сэтгэл судлаачид харж байна. Тиймээс хууль хяналтын байгууллага энэ асуудлын үнэн мөнийг шударгаар шалгаж энэ талцалд эцсийн цэгийг тавихгүй бол асуудал хурцлаж мэдхнэ. Твс мэдээнд Бацрун Алтан гэрэл мэдээллээ.